Today's meeting is going to be very special. It's my honor to welcome the President of Mongolia, His Excellency Batugale Hotman, to our meeting today. And we are prepared to leverage this mutual with the President and the Mongolia private sector. За энэ төрөлцөө ирсэн хадагтай ноёд зочид найз нөхөд та бүхэнд энэ өдрийн амгалан айлтгая. За энэхүү уулзалтанд урьж Америк нэгдсэн улсад хийсэн ажлын айлчлалын үр дүн цаашид хэрэгжүүлэхээр төлөвлөгөөний талаар ярилцах завшаан олгосонд талархал илэрхийлье. Америк нэгдсэн улс нь бидний хувьд чухал 3 дахь хөрш улс төр эдийн засгийн маш ойрын түнш юм а. Технологи үйлдвэрлэлийн дэлхийн тэргүүлэгч улс, худалдааны том тоглогч, гадаадын хөрөнгө оруулалтыг ариун их үүсвэр болдог Америк нэгдсэн улстай худалдаа хөрөнгө оруулалтын хамтын ажиллагааг илүү өндөр түвшинд хөгжүүлэхэд бид чухалчлан үзэж байгаамаа. За та бүхэн мэдж байгаа миний бие саяхан болсон айлчлалтай Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамптай цагаан ордонд ганцаарчилсан уулзалт хийж манай хоёр улсын харилцаа стратегийн түншлэлийн түвшинд хүрснийг тунгаглан зарласан. Та бүхэн энийг таатагаар хүлээн авсан гэдэгт миний бие эргэлзэхгүй байна. Манай улс 192 улстай дипломат харилцаа тогтоосноос стратегийн түншлэлтэй 5 дахь стратегийн түнш улс нь Америк нэгдсэн улс юм болсон юм а. За шат ахиулсан түншлэл маань хоёр улсын харилцааг бүхэл салбарт өргөжүүлэн бэхжүүлж ялангуяа чамлалтай байгаа худалдаа, хөрөнгө оруулалт, эдийн засгийн хамтын ажиллагааг сайжруулах, нэмэгдүүлэх чухал хөшөөрөг болох учиртай юм а. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамптай ярилцах үеэр хоёр улсын эдийн засгийн харилцааг бодит тоон утгаар сайжруулах, прагматик шийдэл, арга замуудын талаар нэлээд саналууд солилцсон. Монгол улс нь Америк нэгдсэн улсыг худалдааны чухал түнш, томоохон хөрөнгө оруулагч байлгах тийм ирмэлцэлтэй байдгийн байна. Монгол-Америкийн харилцаа хамтын ажиллагааг эдийн засаг, хөрөнгө оруулалт, банк санхүү, худалдааны салбарт харилцсан ашигтайгаар өргөжүүлэн хөгжүүлэх боломжтой хэдий ч бидний эдийн засгийн хамтын ажиллагаа нь нэн чамлалтай байгаа гэдэгтээ хоёр тал бас санал нэгдсэн. Хөрөнгө оруулагчдаа, бизнес эрхлэгчдээ Монгол-Америкийн эдийн засгийн хамтын ажиллагаа өнөөгийн түвшинд хүрэхэд манайд хэдийнэ хөрөнгө оруулалт хийж бизнес эхлүүлсэн та бүхний хувь нэмэр их гэдгийг мөн онцлог хэлмээр байна. Бид шинэ хөрөнгө оруулагчдыг татахад анхаарахтай зэрэгцүүлээд бидэнтэй хамт өнөө хүртэл эрхийг дуулж сорилтыг давж ирсэн хөрөнгө оруулагч, бизнес эрхлэгч та бүхэнд ч мөн төрөөс үзүүлж чадж бүхэл дэмжлэгийг үзүүлж бизнесийн таатай доктортой орчныг бүрдүүлэх, бизнесээ тэлэхэд хамтран ажиллахыг мөн чухалчлах болно. Хоёр орны хамтын ажиллагааг улам өргөжүүлэн хөгжүүлэх, нөхцөл болцоо бүрдсэнд тулгуурлан бодит ажил хэрэг өрнүүлэх нь та бидний мөн зорилт болж байгаамаа. Монгол улсын эдийн засгийн өсөлт нь 2018 оны гүйцэтгэлээр 6.9% төрсөн. Харин 2019 оны эхний хагас жилийн байдлаар энэ үзүүлэлт өсөж 7.3% төрсөн гэсэн ийм статистик тоо байна. Гадаад худалдааны эргэлт өнгөрсөн онд 12.9 тэрбум Америк доллар, экспортын хэмжээ 7 тэрбум Америк доллар дүрж дээд амжилтыг тогтоожээ. Эдийн засгийн өсөлт цаашид доктортой байх хандлагатай байгаа ба Дэлхийн банк, олон улсын валютын сан зэрэг олон улсын банк санхүүгийн байгууллагуудаас Монгол улсын эдийн засгийн өсөлт 18-аас 2020 онуудад 6-аас 8% байх боломжтой гэсэн таамаглалыг мөн гаргасан байна. Олон улсын Moody's, Fitch, Standard & Poor's байгууллагууд Монгол улсын зээлчих зэрэглэлийг өсгсөн манай улсад орж ирэх хөрөнгө оруулалт, гадаад дотоодын байгууллагуудын гадаад харилцаа, дотоод итгэл нэмэгдэхэд эерэг нөлөө үзүүлж байна. Өнгөрсөн жилүүдэд Монгол улсын эдийн засаг тулгарсан хүндрэл болон гадаадын хөрөнгө оруулалтын эрх зүйн орчин таагүй байсны улмаас 2017-аас 16 онуудад Монгол улсад орж ирэх гадаадын хөрөнгө оруулалт эрс татарсан байна. Бид хөрөнгө оруулагчдын итгэлийг нэмэгдүүлэх асуудалд онцгой анхаарал хандуулж хөрөнгө оруулагчдыг дэмжих чиглэлээр тодорхой арга хэмжээ авч ажилласан. Үүний үр дүнд манай улсад орж ирэх гадаадын шууд хөрөнгө оруулалт 18 онд нэмэгдэж жилийн эцсийн байдлаар 247 тэрбум Америк долларт хүрч өсжээ. Өнгөрсөн оны байдлаар Америк нэгдсэн улстай хийж буй
худалдаа нь Монгол улсын нийт худалдааны эргэлтийн дөнгөж 1.7%-ийг эзэлж Хятад улс, Оросын холбооноос Япон болон Солонгос улсын дараа буюу 5 дугаарт жагсаж байна. Америк нэгдсэн улсаас Монгол улсад 90 оноос хойш оруулсан нийт хөрөнгө оруулалтын хэмжээ 806 сая Америк доллар буюу 3.4%-ийг эзэлж мөн 8 дугаар жагсаж байна. Эндээс харахад Монгол улс дахь Америк нэгдсэн улсын эдийн засгийн ашиг сонирхлыг бодиттойгоор нэмэгдүүлэх нөөц бололцоо их байгаамаа. Монголын эдийн засгийн өсөлтөнд нөлөөлөхүйц том төсөл хөтөлбөрүүдэд Америк нэгдсэн улсаас урт хугацааны стратегийн хөрөнгө оруулалт хийх үндэс суурь нь стратегийн түншлэлээр сая тавигдсан. 2018 онд Монгол улс Америк нэгдсэн улс хоорондын эдийн засгийн өргөдөгсөн түншлэлийн тухай замын зураглалыг зарлаж хөдөө аж ахуй, ус, сэргээгдэх эрчим хүч, уул уурхай, санхүү, дэд үтсийн салбар дах хамтын ажиллагааг өргөжүүлж эрүүл мэндийн үйлчилгээний дэд үтс болон бичил эрчим хүч зэрэг шин салбаруудад хамтран ажиллахаар тохиролцсон. Түүнчлэн Мянганы сорилын сангийн 2 дугаар компакт гэрээнд гарын үсэг зурж уг хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлж байгаа нь хоёр улсын аж ахуй нэгжүүд хамтран төсөл хөтөлбөрт оролцож цаашид үргэлжлүүлэн ажиллах боломжийг бас нээж өглөө. Хөдөө аж ахуй, эрчим хүч, жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт хамтын ажиллагааг өргөжүүлж тодорхой төсөл хөтөлбөрийг хамтран хэрэгжүүлж томоохон боломжууд бас байна. Тухайлх юм бол Америк нэгдсэн улсын хөлийн чанд дахь хөрөнгө оруулалтын корпорац хөгжлийн төлөөх хөрөнгө оруулалтыг хүртээмжлэлтэй ашиглах тухай Build Act гэж хэлэгддэг хуулиар олгодож буй шинэ арга хэрэгслүүдийн боломжуудыг Монгол Америк нэгдсэн улсын бизнесүүд үр дүнтэйгээр ашиглаж Монгол улсад тодорхой төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх нь зүйтэй байна. Түүнчлэн Америк нэгдсэн улсад хийсэн айлчлалын үе Америк нэгдсэн улсын конгрессор 3 дахь хөршийн худалдааг дэмжих тухай хуулийг хилцсэн батлуулгаар ярилцсныг та бүхэн сайн мэдэж байгаа. Уг хууль хэрвээ батлагдах юм бол Монголын ноос ноолуур, оюмл, шүлжмэл буюу боловсруулах үйлдвэрлэлийн хөгжил, өсөлтөд чухал түлхэц болж олон ажлын байр шинээр үүсч ялангуяа эмэгтэйчүүд ажлын байраар хангагдаж өрхийн орлого нэмэгдэх зэрэг эдийн засагт бодит хүртээмжлэгээс гадна эдийн засаг төрөлжиж экспортын бүтэц зах зээл өргөжих олон талын ач холбогдолтой юм а. Америк нэгдсэн улсын зүгээс 1990 оны ихээр Монголоос их экспортлох оюмл бүтээгдэхүүн татварын хөнгөлөлт үзүүлэх шийдвэр гаргаж байсан юм а. Монгол улсын шилжилтийн эдийн засгийн үеийн хүндрэл бэрхшээлийг даван туулахад тодорхой хувь нэмэр оруулж Монгол улсын ноос бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн салбар хөгжихэд эергээр нөлөөлж байсан. Үүний үр дүнд тухайн үед 40 мянган орчим ажлын байр бий болж энэ дотоодын нийт ажил хүчний 20 орчим хувийг эзэлж байсан юм а. Ерөнхийлөгч Трамп болон Конгрессийн хоёр танхимын гишүүдийн зүгээс энэхүү хуулийг батлуулахын төлөө дэмжлэг үзүүлж ажиллагаа илэрхийлсэнийг би бас энд онцлон тэмдэглэмээр байна. Бизнес эрхлэгчид хатагтай ноёдоо хоёр орны худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг идэвхжүүлэхэд public diplomacy буюу хувь хүмүүс, олон нийтийн болон бизнесийн байгууллагуудын хоорондын харилцаа илүү нөлөөлөл үүрэгтэй билээ. Та бүхэнтэй санал солилцож стратегийн түнслийн харилцаагаа эдийн засгийн агуулгаар баяжуулахад хамтран ажиллахад бэлэн байна. Тэгэд энэ уулзалтанд хүрэлцэн ирсэн та бүхэнд дахин баяр хүргэе. Ингээд бид цаашдаа ямар алхмаар, ямар зорилгоор, ямар шууд таагдгаар энэ бизнесийг өргөжүүлэх боломжууд байгаа талаар ингэж хоорондоо ярилцъя гэж. Ингээд анхаарал тавьсанд баярлалаа. For establishing strategic partnership with the United States. What are your plans to capitalize on the strategic partnership with the United States? Thank you. За стратегийн түншил гэдэг бол бид нар өөрсдөө маш энгийнээр ойлгох хэрэгтэй. Энэ бол маш олон салбарт хамтарч ажиллана гэсэн үг. Сая би энэ илтгэлдээ туршлаа, бизнес, хөдөө аж ахуй бусад гэдэг. Энэ өөрөө стратегийн түншлэлээр энэ актаар одоо нэгдэж байна гэсэн үг. Тэгэхээр энэ айлчлал саяхан одоо болоод удаагүй байхад энэ American Chamber of Commerce-ийн ирээд энэ уулзалтыг ингэж одоо хийж байгаад бас талархал илэрхийлмээр байна. Би өөрөө энэ улс төрд орохоос өмнө бизнесийн салбарт байсан болохоор энэ бизнес гадаадын хөрөнгө оруулалт, Монголд байгаа татварын орчин,
Монголын банкны хүү энэ зовлонгуудыг бол бүгдийг мэддэг. Түүхийн эдийг нэмэн өртөг шингээсэн ийм аж үйлдвэртсэн бодлого хэрэгтэй байгаа юм. Өнөөдөр бид нар төмрийн өдөр маань, нүүрс маань боловсруулахгүйгээр бараг түүхийгээрээ газраас ухаад ингээ гаргаж байгаа. Маш хямд үнээр. Дэлхийн зах зээлийн үнээс маш хямдаар. Хөдөө аж ахуйн салбар гэхэд өнөөдөр бид нар ноолуурыг ярьлаа. Зөвхөн Монгол улс дэлхийн ноолуурын түүхийн эдийн 50% өнөөдөр гаргадаг. Энэ өөрөө зөвхөн 20% нь бүтээгдэхүүн болж гардаг. Хоньны ноос байна. Жилд бид нар 16-аас 18 сая тоо ширхэг хонь үхрийн арьс ширэг маш хямдханаар мөн урд хөрш рүү гаргадаг. Энэ нэмэн өртөг болгох юм бол бид нар энэ малчтай амьдрал мөн экспортын төрөлцсөн зүйлүүдийг бий болгох. Тэгэхээр нөгөө нэг салбар бас байгаа юм. Хамгийн одоо анхаарал татсан яригадаад одоо ямар нэгэн дэвшил болдгүй энэ аялал жуулчлалын салбар. Тэгээ би энийг яагаад ярьж байгаа нөхөр хөдөө аж ахуйн нэмэн өртөг шингэсэн экспортын бүтээгдэхүүн. Нөгөө нэг талдаа аялал жуулчлалын салбар гэж энэ баг түүхийгээрээ байгаа салбарт хөрөнгө оруулаач гэж хэлж байгаа маа. Саяхан засгийн газар аялал жуулчлалынхаа бодлыг засгийн газараар оруулсан. Одоо их хурлаараа ороод батлуулчих юм бол маш тодорхой болно. Энэ тал дээр бид нар урьдчилсан тооцоонууд гаргасан байгаа. Хаана ямар хүн үзэх ийм одоо бүтээгдэхүүнүүд байж болох тал дээр бол өнгөрсөн жил 6 сарын хугацаанд Монгол орныхоо бараг 40 орчим мянган километр газараар явуулж энд нь юм байна, энд нь халуун аршин байна, энд нь говийн бүс ингээд яригдсан. За нөгөө нэг талдаа бол сая 4 сард болсон, урд хөршид болсон нэг бүс нэг замын 2 дугаар зөвлөгөөн дээр Хятад улсын дарга өөрөө бид нар дэлхийн хамгийн том импортлогч улс болно гэдгээ зарласан. Яагаад гэвэл өнөөдөр сүүлийн хугацаанд Хятад хүмүүсийн амьдрал эдийн засгийн хувьд өссөн учраас өнөөдөр Хятад ажилчдын нэг өдрийн буюу нэг цагийн ажил дэлхийн стандарт руу ингээд ойртоод эхэлсэн байна. 200 сая хүний амьдралын түвшин дээшлүүлсэн гэж ярьж байна. Тэгэхээр Хятад улс хямд бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг биш орн болж хувирж байна гэсэн үг. Тэгэхээр маш том импортын худалдан авахч улс манай урд хөрш байна. Бид нар Хятад улстай 4800 орчим километр хилэлдэг. Энэ том боломжийг бас ашиглах боломж байгаамаа. Хоёр юм өнөөдрийн залуучуудад бий болох ёстой. Да ялангуяа алслагдсан сум нутагт байгаа залуучуудад хоёр юм бий болгож өгье. Нэг нь ахуй буюу 21-р зууны хөдөөгийн хотыг Европын, Америкийн бусад орнтой төстэйгээр бий болгоё. Энэ бол шин сум гэж хөтөлбөр. Нөгөө нэг юм нь эдийн засаг дээр нь төрөөс дэмжлэг болгож түүхийн эдийн худалдан авах гэрэг 5 жилээр хийя. Одоо малчин Баттулга байлаа гэхэд би малаа сайн маллаад миний малаас гаралтай түүхийн эд ноос, ноолуур, арьс шир мах 5 жил гэрээгээд жил болгон урьдчилгааг нь өгдөг байя. Тэгээ энэ ажил бол эхлээгүй биш эхэлсэн байгаа. Баян-Хонгор аймгийн 2 сумыг одоо шинээр барьсан. Халах гол сумыг бид нар 4 сарын 15-нд суурийн тавиад 9 сарын 3-нд нээх гэж байна. Ингэж бид нар одооноос бодлогоор арга хэмжээ авахгүй бол энэ том газар нутаг өөрөө эзэнгүй болж эхэлж байгаа. Энэ тал дээр бол засгийн газартаа бас нэлээд ойрхон ажиллаж байгаа. Энэ талыг ойлгуулах гэж нэлээд олон жилийг зарцуулсан, олон судалгаа хийлгэсэн. Тийм учраас манайхаас гарч байгаа малын түүхийн эдийг бид нар эрүүл болгоод эрүүл мэндээр анхаарад орлого дээр нь 5 жилээр жил болгон урьдчилгаа хийдэг хэлбэрээр залуу малчдыг
залуу гэр бүлүүдийг дэмжиж явах ёстой. Европын орнууд бол хөдөө аж ахуйн салбар дээр, хүнсний салбар дээр 20-30% татаас улсаас нь өгж дэмждэг. Ингээд явах юм бол бид нар ганцхан нүүрснээс хамааралтай эдийн засагтай биш, хөдөө аж ахуй, аялал жуулчлал, газар тариалан энэ нэмийн үртгүүд бий болоод явах юм аа гэж одоо хариулъя.